Сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр хичээлээр та бүхэндээ iWork компани бүтээгдэхүүн болох видео мэйлийг хэрхэн хийх вэ? Талаар үзье. За эхлээд iWork компанийн ажлын байр руу орно. Логин. За энэ тохиолдолд би өөрийнхөө member ID-г хийлээ. T U T T 65. За таны iWork компани онлайн ажлын байр харагдаж байна. За видео мэйл гэсэн хэсгээр дарна. За видео мэйл хийх загвар болон хэрэгслүүд харагдаж байна. За to гэсэн хэсэгт видео мэйл хүлээн авах хэрэглэгчийнхаа мэйлийг оруулна. За энэ тохиолдолд би өөрөө лүгээ видео мэйлээ явуулъя. За би урд нь өөрийнхөө мэйлийг iWork компанид ашиглаж байсан болохоор автоматар хадгалагдсан байна. За subject гэсэн хэсэгт таны видео мэйлийн гарцыг байна. За би эрүүл мэндийн технологи 2013 гэд нэрлэлцээ. За more options гэхээр бусад цэснүүд гарч ирнэ. За эхний цэс болох send a copy of the mail to me гэхээр видео мэйлээ өөр лүгээ хуулбарыг явуулах. За би өөрлөгөө хуулбарыг явуулъя. Тэгэхээр надад оригинал болон хуулбар гээд хоёр имэйл ирнэ гэсэн үг. За redirect the user after video to гэхээр видео мэйл тоглогдож дууссаны дараа ямар сайт руу хандуулахаа та өөрөө контрол буюу удирдах болно. За би энд ямар ч хамаагүй за магадгүй go go цэгэм. За schedule гэхээр та өөрийнхөө мэйлийг одоо хэзээ ч явуулж болно гэсэн үг. 14 онд ч явуулж болно, 15 онд ч явуулж болно, магадгүй маргааш ч явуулж болно. 12 сарын 31-нд ч явуулж болно. За би энийг сонгохгүйгээр шууд өөр лүгөө явуулна. За email text гэхээр видео мэйлэнд мэйлний дээр ирэх, дээр байх текст байна. За үүн дээр та юу гэж бичиж болно. За жишээлбэл би доорх видео имэйлийг үзнэ. За ингээд биччихье. За видео мэйл үндсэн 3 хэсэгтэй. Видео, темплейт буюу загвар, signature буюу гарын үсэг. За энэ дээр хөвчлэн тухайн явуулж байгаа хүний нэр одоо нэрийн хуудас байдаг гэж хэлж болно. За видеогоо сонгоё одоо бүгдээр. За энэ доор харагдаж байгаа бол би өөрийнхөө iWork компани сервер дээр хуулсан видеонууд байна. Та өөрөө шинэ видео хийж болно. Тэгвэл upload choose a video гэд өөрийнхөө видеог хаана байрлаж байгаа тэр газараа сонгоод open дарна. Upload хийж дууссаны дараа та видеогоо сонгох боломжтой. За бид нэр би видеогоо аль тэр түрүүн хуулсан болохоор одоо шууд сонгоё. За энэ эрүүл мэндийн технологи 2013 үзэсгэлэнтэй холбоотой видео байна. Чагтлаад select. За энэ дээр гарч ирлээ. Видео queue гэхээр одоо видеоны дараа л та энэ дээр видео гарч ирсэн бол видеогоо сонгосон гэсэн үг. За видеогоо сонгочлоо. За видео маань харагдаж байна. За одоо загвараа сонгоё. Choose template. За би iWork компанид өөрт нь байдаг олон загваруудаас сонгох боломжтой. За жишээлбэл бизнес. За бизнестэй холбогдлолтой англиар ийм зөндөө олон загварууд байгаа. Гэхдээ би өөрөө загвар хийсэн болохоор custom буюу одоо өөрөө хийсэн загварууд тань энд байрлана. За энэ хийсэн загвар энэ байна. Save. За энэ англиар ядсан байна. За Medical Technology 2010 Expo Mongolia Video Report. За одоо signature буюу За нэрийн утас, гарын үсгээ яа. Ингээд дээр яаж том жижиг үсэг болгох, тэгээ линк оруулах гэх мэтчилээ янз бүрийн хэрэгслүүд байгаа. За, окей. За энд харагдаж байна. За ингээд таны видео мэйл бэлэн болно. Видеоны загвар, видео, таны гарын үсэг. За. Одоо send дарна. За ингээд таны видео мэйл явлаа. За одоо бүгдээрээ нөгөө видео мэйлийг шалгана. Би өөрлөгөө явуулсан учраас өөрийнхөө inbox руу ороод за Global Tool эрүүл мэндийн технологи 2013 гэсэн үзэсгэлэн байна. Видео мэйл ирсэн байна. За ингээд доорх видео мэйлийг үзнэ, пад дээр нь дараал үзнэ. Автоматар сайт руу орж байна.